Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Зөвлөлтөх санал асуулгын тухай Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдаа авах хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хилцэх асуудлыг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсэж байна. Төрийн шийдвэр боловсруулах, хилцэж батлах хэрэгжилтийг нь хянах бүхий л үйл ажиллагаанд иргэдийг оролцуулж тэдний үзэл бодлоо илэрхийлэх шийдвэрд сандаа шууд тусах боломжийг нь бүрдүүлэх нь бид үндсэн хуулийн үндсэн зарчим нөхцөл Монгол улсын үндсэн хуулийн 3-р зүйлийн 1-р хэсэгт Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 1-р хэсгийн 9-р заалт Монгол улсын үндсэн хуулийн 16-р заалтуудыг хэрэгжүүлэх зорилгоор зөвлөх санал асуулгын тухай хуулийг өргөн мэдүүлж байна. Сүүлийн жилүүдэд улсын их хурлаас батлан гаргасан захиргааны ерөнхий хууль, нийтийн сонсголын тухай хууль, хууль тогтоомжийн тухай хуулиуд нь эрх үүхий байгууллагаас нийтээр дагаж мөрдөх хууль, тогтоол хэм хэмжээ, тогтоосон бусад шийдвэрийн төслийг санаачлан боловсруулж батлан гаргахдаа уг хууль шийдвэрийн төслийн талаар ашиг сонирхлын бүлгүүд, төрийн болон төрийн бус байгууллагууд мэрэгжлийн эвсэл холбоод иргэдийн саналыг авах нийтийн хилцүүлэг, нийтийн сонсгол сонсох ажиллагааг зохион байгуулах эрх зүйн зохицуултыг бүрдүүлж байна. Эдгээр зохицуултны иргэдээс төрийн үйл хэрэгт шууд оролцох оролцоог хангахад чухал үр гүйцэтгэх нь дамжиггүй юм а. Улсын хурлаар хилцэн батлах хуулийн төсөлд иргэд санал өгөх нь жил өрх тусам нэмэгдэж, иргэдийн улс төрийн идэвх соёл төлөвшөж байгаа хэдий ч иргэд бүх шатны төрийн болон нутгийн захиргаа, нутгийн өрөө удирдах байгууллагын бодлого боловсруулах шийдвэр гарах албан ёсны ажиллагаанд тэр бүр оролцож чадахгүй, гаргасан шийдвэрний иргэдийн ашиг сонирхол нийгмийн амьдралын бодит шаардлагад нийцгүй байх тохиол цөөнгүй гарсаар байгаа нь аливаа хууль шийдвэрийн төслийг санаачлан боловсруулах ажиллагааны явцад иргэдтэй зөвлөлтөх үйл явцыг бүрэн хангах чадахгүй байгааг харуулж байгаа юм аа. Хууль шийдвэрийн төслийн талаарх нийтийн хилцүүлэг, нийтийн сонсгол, сонсох ажиллагаа зэрэг санал авах ажиллагааны дүнд иргэд байгууллагуудаас гаргасан санал нь төрөөс зохицуулах нийгмийн харилцааны хүрээнд тэр бүр хамаарахгүй байх. Амьдралын бодит шаардлагыг тусгасан саналыг хууль шийдвэрийн төсөлд хэрхэн тусгах, иргэд мэдээлэлтэй байж асуудлын талаар мэдээлсэн санал өгөх эрх дэрг нь эрх бүх байгууллагын үзмжийн асуудал болох, эсвэл улс төрийн олонхын байр суурнаас санал шийдвэрлэх нь өнөөдрийн зөвлөлдөх өнөөдрийн арчлын шаардлагыг тэр бүр хангах чадахгүй байна. Иймд аливаа асуудлыг шийдвэрлэхдээ нийт иргэд нийгмийн байр суурь хүсэл эрмэлзэл саналыг зөвлөлдөх арчлын зарчмаар тодруулах хэрэгцүү механизмыг бий болгох гон хуульчлах шаардлагатай байгаа юм аа. Хууль шийдвэрийг ингэж баталснаар ард иргэдийн болон нийт ард түмний нийтийн ашиг сонирхолд нийцсэн тэдний тулгымцаа асуудлыг шийдвэрлсэн, шийдвэрлэх арга замын талаар илүү бодиттой мэдээлэлтэй санал тулгуурлсан хууль тогтоом шийдвэр гарах зарчим бий болж цаашдаа Монгол улсын төрийн шийдвэр гарах механизмыг улам босронгуй болгоход нөлөөлнө гэж үзэж байна. Иймд энэхүү хуулийн төслийг хилцэн шийдвэрлэхийг хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.